때는 이미 오르치다 이 못도 그랬는 게 어떤 게 살림인데. 내가 함경거든 못 어떤 대례된 사 대례만 사용한 오르치인데 군에 사용한 데임지 때문에 이 대례치대 사용한 데임지지 만나 어떤 총 네게 오이들도 소미 오이들도 데임지지 아직도 되게 덤니 아직 붙는 게 지금 이제 어이덕자고 이렇게 태우든다 이게 다 근데 амжилт хүсье их баярлалаа одоо энэ шин тарианы үнэр энэ хурааж байгаа энэ ажил хөдөлмөр үйлсийг хараад одоо сайхан байна аа одоо за сай кампана барьж байгаа боожиро бидний кампана үүсч байна Бүрийг хурааж явлаа гэж үүдээ 50 гаагаас нэг иргэн нэг өрхөд одоо хэдэн дөвөргийн ашиг 50-50 жишээ асуу 50 жишээ авах нь бол 100 тонн урагч 100 гаагаас одоо нийт борлуулалтаа бол 30 сая 39 сая 40 сая төгрөгийн борлуулалт тийм тэрнээс одоо зарлага хасан тийм зарлага одоо энэ үрд зээлийнхаа үр мөрийг төлөөд нэг 30% нь бол зүгээр ашиг болж байна. 35% болж байна. Өргөө болж байна. Тэгэхдээ бас зүгээр 35% гэдэг чинь оролцоогоор нэг 10 цай ашиг болж үлдэх магадлалтай гэж байна тийм ээ. Тэгээ энэ бас нэг манайхны үед одоо нуулгүй хэлтгэл бас олон жил урагцалцсан. 10 жил урагцалцсан. Сүүлийн 5 жил бол бүр тогтмол урагцалцсан. Тэгээ тэрний нөлөөгөөр банкны нөлөө үр зээлтэй. Одоо энэ жил бол тэрнийг ер нь баг тэрнийг өрөөсөө барагдуулаад зарим нь ихэнх нь 0 зарим нь одоо ашигтай ажиллана. Тийм ээ сайн байна. Өрөө бэлдээд авна. Өрөө бэлдээд авна тийм. Тэгээ өрөө бэлдээд авна гэж хэн дараагийн жилүүдээс бол ашигтай ажиллана гэсэн үг шүү дээ. Тийм. Эндээр зүгээр иргэдүүдийн бас нэг тэр олон хэрэгдүүдээс гараад байгаа сандаа сумын зүгээс дүнд хийж байгаа нэг юм бол борлуулалтын асуудалтай. Одоо засгийн газрын тогтоож байгаа үнэ 330 мянга дээр нь одоо батлагдах болов гэж найж байгаа урамшлын 60 мянгаг нэмгээд 320 мянга төгрөгөөр одоо борлно гэж үзэж байгаа л даа. Гэтэл одоо зөвхөн одоогийн байдлаар бас таамаглалаар бол 50% нэг одоо өрнийхөө өрн төх бодаага бол тийм борлуулалтаар авчаад үлдсэн одоо бодааны борлуулалт бас зах зээл дээр борлуулах асуудал гарах гэж байгаа. Тэгэхээр энэ дээр хамгийн хэцүү юм нь одоо ялангуяа томоохон үйлдвэрлэл эрхэлдэг, гурилан үйлдвэрлэл эрхэлдэг одоо манайх бол алтан дээр л байна. Тэр компаниуд ч бас үнийн их хатуу цензуур тавьж байна л даа. Тэр утгаараа одоо одоогийн байдлаар болвол 230-аас 260 мянгад өгөөл өгч чадахгүй бол өгч чадахааргүй тийм. За одоо бүр муугаар одоо өгч чадахгүй бол одоо нэлээд муудаа ураагаад авчлаа. Одоо яах вэ? Тэрнийг иргэн одоо бүр хамгийн муугаар бол яах вэ? Тий одоо малын дэжэл болох бүр малын дэжэл болох гэдэг нь дарна л да. Дараа л байж байгаа л ямар нэгэн тий ямар ч хэлсэн дарна эхний ээлжинт бол дараад хувийн жижиг гурилын үйлдвэрүүд бас байдаг л да. Хувийн жижиг гурилын үйлдвэрүүд бид нар одоо бас ярь тохирн зээлэр өгнө. Хувийн гээд байгаа нэг байхгүй. Ингээл яах вэ? Тэгнэ шууж байгаа юм яаж. Бутаага шуугаад одоо энэ чи юу яа гэсэн үг шүү дээ тийм ээ. Яахан хатаагаад нуруултаад хожоод гурлын дээр бодлого гэдэг юм. А 3 дугаар ангилын бодлого гэдэг нь гурлын зөрчил. Гурлын зөрчилтэй тийм гурл үүсэх бог юм шиг тийм байна. Тийм үү. Хэдэн тонны авах юм танах юм жин? Манайх нэг 12 тоннос одоо нэг 6000 орчим л тоон. 12000 тонн үү тийм. Бодлого. За за. За амжилт хүсье. За сайн байна. Олон сайн ажиллаа. За. За ойлгон 6 авах болж байна. За амжилт хүсье. За баяр хүргье. За. Орнус Цилинг компани трактор компани Оржийн баян гүшүү.
баян гişиг аваа. Ай. Хэр зардал ордог юм бэ? Юу нэг утга зардал одоо нотингийн хувьд ерөөсөө бид яг тийм үнийн тийм people дээр одоо төлөвлөлт 1350 биш. Тийм. А манай улсын сан одоо та нар төлөвлөлт нь ойн яг энэ газар тарилын галтаа бол Монгол хэл хамгийн том улсын сан юм гэж. 150 100 мэдээ. Хоочны улсын сан юм уу? Биш. Хоч шинээр хийсэн юм. Манай улаан тухайн сан гэж хэлэхэд одоо дээр 600 гаруй 560 гаруй 560 гаруй. Тэрээс нуурагаад ирсэн үү? 174 гавс. Тэгэл одоо 140 лаг бол. Гадгүй ер нь цаг агаар одоо мал ах үед нэрвчихгүй л бол ер нь гайгүй гэж бодчихо. Ийм байна. За энэ одоо тарай сайхан ургаж энэ өгөөж өгч байгаа асуудлууд манай засгийн газрын буяа. Засгийн газар одоо энэ газар тарайлан хөгжүүлэгтлээр мөн чиг чамгүй арга хэмжээ авлаа. Бид бүхэн чиг их баяртай хүлээж авч байгаа. Машин техникийг одоо их юу яалаа сайжрууллаа. За үр бордоо одоо тэнд ер нь одоо тэр ургац нэмүүлдэг ямар технологи байдгийг тэр үгдийг одоо манай засгийн газар өөрөөр хэлбэл манай хөдөө аж ахуй яам бодлого яам одоо үнэн хэрийн одоо их тусалцаа үзүүлж байгаа энэ их баяртай байгаа төр юм боё энэ төр юм одоо энэ удаагийн тарайлангийн аж ахуйгаар явсан одоо бид нарын улаан толгой дээр өндөрлж гэн улаан хуучны улаан толгой сангийн аж ахуй одоо жаргалтын сумын энэ одоо тарайлангийн талбай дээр байна тэгээд эндээс авч байгаа нь гаагаас нэг 30 за зарим газараа 35 40 хурж авж байгаа юм байна. Тэгэхээр 40 хурж авж яах гэдэг бол бидний явсан газараас хамгийн өндөр нь болж таарч байгаа. Тэгэхээр одоо би бэлэгдэж जैन тэгээд эргчлүүлэл манай тарайлнчдын маань ажил улам сайхан байх юм байна. Улам өндөр урах завах юм байна гэж ингэж бодож байгаа. Атар газар эзэмшсний 50 жилийн ой энэ жил тохиож байгаа. Тэгээд тарайлнчд энэ дээр ажилласан үе үеийн одоо ахмдуу залуучуудаа бас өнөөдөр урамшуулж ажлын үзэж урам өгч ингэж ажиллаа. Ер нь бол цаашдаа мал одоо аж ахуйтайгаа тарайланга холбож эрчимжүүлж хөгжүүлэх юм шаардлага байгаа. Энд дээр анхаарна. Одоо ойрын ирээдүйд саяхан одоо засгийн газраас бид нар зорилт тавьжсэн хүнсний ногоогоор төмсөөр гурилаар одоо 100% хангадаг болно гэж ингэж ярьжсэн. Тим зорилт тавьжсэн. Одоо 2-3 жилийн дараа эргээд харахад энэ зорилт биелэх юм бүрэн боломж бүрдэж байна. Энэ бол үнэхээр одоо Монголын ард түмэнд дуулах бас их сайхан мэдээ байгаа. Төрийн бүх шатны байгууллага, орон нутгийн байгууллага, дээд шат, их хурл, засгийн газар гэдэг ингээд гар нээлж ажилласных одоо сайхан үр дүнтэй ингэж гарч байна. Ингээд нийт тарайлчтай бас ажилд намжилт төсөй. Ойрын өдрүүдэд бас тэнгэр жаахан эвгүүцхийн төлөвтэй байгаа. Ер нь эндээ анхаарч тэгээ хамгийн гол нь тарайлан газар дээр ажиллаж байгаа хүмүүстэй анхаарч ажиллах хэрэгтэй. Хүндээ анхаарал тавих юм бол одоо төмний ажил бүтнэ. Энэ аж ахуй нэгжүүд одоо хувийн улсын ялгаагүй ажиллаж байгаа хүмүүстэй анхаарч нийт хүмүүс нь үр шимийг хүртдэг. Тэгээд нийтдээ монголчууд 100% хангадаг бол Монголын ард түмэн бүгдээрээ л үр шимийг хүртэх нь байна шүү дээ. Ингээд та бүхэн дахин одоо энэ 50 жилийн ойн баярын мэнд дэвшүүлж ажил хөдөлмөрийн өндөр амжилтыг нийт тарайлнчтай нийт ард түмэндээ хүсэн ерөөж байна. Ah.